Монголын үлэмжийн холбооноос Азийн үлэмжийн холбоотой хамтран С зэрэглэлтэй дасгалжуулагч нарынхаа дунд дасгалжуулагчийн Б зэрэглэл олгох сургалтыг зохион байгууллаа. Нийт 21 хоногийн турш онл практик хослын явагдсан тус сургалтыг 16 дасгалжуулагч амжилттай дүүргэжээ. Азийн үлэмжийн холбооны Б зэрэглэл олгох сургалт Монгол улсад 3-р удаага явагдсан нь байлаа. Өмнө нь 2012 онуудад болсон сургалтаас 19 дасгалжуулагч Б зэрэгтэй болж байжээ. Энэ удаагийн сургалтыг Азийн хөлөмгийн холбооны сургагч багш Камбож улсын иргэн Фрак Сованара удирдан явуулсан юм а. Энэ Б зэрэглэлийн сургалтын дээр бол одоо багийн дасгалжуулагч, одоо лигийн хэмжээний багийн дасгалжуулагчийн за мөн одоо үндэсний шгшээ багууд дээр бол одоо бас ажиллах идэвхтүүдийн болон өсвөрийн үндэсний шгшээ багууд дээр ажиллах дасгалжуулагчдыг бэлддэг юм болохоор сургалт байна л да. Б зэрэглэлийн сургалтын гол зорилго бол төлөвлөгөө гарган ажиллах юм. Богино хугацааны болон урт хугацааны төлөвлөгөө. Энэ 4 жил юм уу? Эсвэл клубүүдийн хувьд 2 жилийн төлөвлөгөө гарган ажиллах. Энэ сургалтын гол ачаал бүгд нь бол манайх дараа жил болон түүний дараа жилээс A англи авах хэрэгтэй. Удахгүй Азийн хөлбөмбөгийн холбооноос тавигдж байгаа шаардлаганд дагуу чигшээ багийг A лицензтэй хүн одоо дасгалжуулах хэрэгтэй болох хэрэгтэй. Мөн бүтэн багаараа болон жижиг хэсгээр хэрхэн бэлтгэл хийх, бас тамирчдын биеийн хөгжлийн сургалт хийж байгаа, үн порт хөгж, төвчээрийг хэрхэн сайжруулах тал дээр ажиллах болно. Ерөнхийдөө Азийн хөлбөмбөгийн холбооны дасгалжуулагчийн Б зэрэг ямар ч багийг дасгалжуулаад явах бүрэн мэдлэг чадвартай бол. Дасгалжуулагчийн хамгийн өндөр зэрэглэл мэрэгжлийн англи байдаг бол түүнээс дор Азийн хөлбөмбөгийн холбооны A, B, C англилийн зэрэглэлүүдтэй дасгалжуулагч нар байдаг. Азийн хөлбөмбөгийн холбооноос сүүлийн үед тэмцээндээ оролцож байгаа багуудын дасгалжуулагч нарт B англилтай байх шаардлага тавьж байгаа юм байна. Улмаарч Монголын хөлбөмбөгийн холбоо цаашдаа дотоодынхоо лигийн багуудын ахлах дасгалжуулагч нарыг Азийн хөлбөмбөгийн холбооны B зэрэглэлтэй байх шаардлагыг тавьж байгаа юм байна. Монголын хөлбөмбөгийн холбоо ойрын 10 жилд хамгийн өндөр зэрэглэл болох мэргэжлийн английн дасгалжуулагчтай болохоор зорж байгаа юм байна.